За, сайн байна уу та? Хүү, яадаг үлээ. Сайн, сайн байна уу? Сайн байна уу? За, өнөөдөр маш олон ээжүүд одонгаа аваад баяр хөөртэй байна. Та юу гэж хэлмээр вэ? Аа, Монголын үр сад олон болтугай л гэж хэлмээр байна. Яриамаар байна. Тэгээд миний охин бас одоо авч байгаа. Тэгээд догтлол хүлээгээл авах гал тэгээд хүүхдүүд нь нэг цугтаа хамт явж гин. Гэр бүлээрээ баяр хүрэх гээд сууж байна. Ээж хүний аз жаргалыг та хэлчихгүй юу? Ээж хүн чинь үр хүүхдээ болохоор аз жаргалтай л байдаг штэ. Тийм, би бас өөр их олон хүүхд төрүүлсэн ээж. Тэгээ миний охтууд хүүхдүүд бүгдээрээ одон авч гин. Тэгээд жил жилд л баяр хүргээд явж л байдаг штэ. Ээжийн тухай нэг гоё дуудуулахгүй. Аа, их чинь одоо яста тэрийг барахгүй бах та. Нэг бадаг байхад л. За. Алаган дээрээ бөмбөрүүлсэ, айлын дүүрсэ, азаа ашигинэ хариулахсан гэдэг баг. За, танд баярлалаа. За, баярлалаа. Наслаарай. За, баярлалаа. За.